Миний хайр чинь үнэхээр түшигтэй ноён шүү. Ямар азаар ийм ноёнтой суусан болоо би? Үгүй хэлээд юу гэх вэ? Йоо, тэр нүд хамар баримлаа, баримл. За, өшөө цааш нь яриад байгаарай, яриад байгаарай. Ноёнтон. Энэ хажуу өрөөний Балдан биш дээ. Балдан нов шүү. Эхнэртээ 14 Pro Max аваад өгч. Оо, за. Уг нь миний ноёноос л долоон дор баймаар. Миний ноёны хөөрхий эхнэр 13 тай л яваад итэг. Мэдэхгүй мэдэхгүй. Алив тэр боол. За ноёнтон. Манай хотонд одоо хэдэн хонь үлдсэн бilээ? Сүүлд 100 хониор нь булган шувуу авсан, одоо 100 хонь л үлдсэн дээ ноёнтон. За. Тэр 100 хонио зараад манай хатанд 14 Pro Max утсыг авч өг. Үгүй ноёнтон, сүүлийн хонио зарчих юм бол бид нар малгүй болчих штээ. Яаж амьдрах юм? Чи дуу. Муу боол ноёныхоо өдөөс олон юм хуцдаг болоо юу да? Зүгээр дуугүй л 100 хонио зараад манай хатанд 14 Pro Max утсыг авч өг. Иш миний муу ноён үнэхээр мундаг шүү нээрээ. Хурд яваач. Тийш тийш яв. За ноёнтон. Хэдэн сарын дараа. Хөөе, хайраа. Одоо удахгүй наадам болох ч байгаа юм байна. Тийм шүү дээ нээрээ. Миний ноёнтон чи хэн бодож байгаа ахаа тий? Үгүй ч та бодолгүй яах юм бэ? Хамгийн хайртай баяраар харин ч нэг тааг шүү. Ноёнтон, Балдан ноёнтон байж тээ. Дэнч хотоолгосон дан шиг наадам хийх юм гэлээ. Балдан. Алив тэр боол. Манай хотонд одоо хэдэн хонь үлдсэн бilээ? Хамгийн сүүлийн 100 хониороо 14 Pro Max авсан штээ. Одоо манай хотонд хонь үлдээгүй. Юу ярьж байна шиж одоо. Тийм шүүпний 100 тэгээд 14 Pro Max. Хот харласан ноёнтон. Үгүй. Үгүй хайраа. Чиний нөгөө шинэ авсан утсан дээр чинь баахан зээлийн аппликейшнүүд байдаг шүү дээ 30 40 юм. За. Тэндээс чинь зээл авч байгаад тэнгэрийн нарыг газар дэвсэж байгаа наад л да. Хайраа. Тэрнээс чи авдгаа аваад үрдгээ үртсэн штэ. Юу хэзээ вэ бас? Хоёулаа чинь тэрнгээр шинэ жил цагаан сар мартын 8 цэргийн баяр, инээдмийн баяр, хүүхдийн баяр тэмдэглэсэн штэ зээл аваад. Өө чи одоо ямар баларсан юм бэ чи одоо юу тэр инээдмийн баяр маярыг тэмдэглэх нь одоо ямар учир байна? Үгүй чи чил баярлаа баярлаа баярлж л байвал болно л гэсэн биз дээ. Ээ чи одоо ямар баларсан юм бэ? Баларсан юм бэ? Баларсан юм бэ? За чи яа тийм. Алив тэр бол. Яасан ноёнтон? Чи яг одоо яв. Ломбард ор. Тэгээд миний утсыг тавьчхаад хүрээд ир. Ээ ноёнтон. Заавал юм хумаа тавьж баяр наадам тэмдэглэх юм хэрэг байна уу дөө? Зүгээр энэ сайхан гэртээ хуушураа хийж идээд бөхөө үзээд ёс болгоод цомхон тэмдэглэж болохгүй юм уу? Чи ч одоо юу ярьж байна? Тийм штэ. Бүхэл бүтэн Монгол улсын төрийн наадмыг юу гэж цомхон тэмдэглэж болох юм бэ? Чи зүгээр дуугүй ломбард руу яваад миний утсыг тавьчхаад хүрээд ир. Болголоо. Түргэн хөдлөлтөө чи. Гүйгээд яв, гүйгээд яв, гүйгээд яв. PC мис орохгүй шч. Нэлээн хэдэн сарын дараа. Хүүхэд насанд хүргэж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол хүн болгон сундаа гэж хаяа би боддог юм. Ийм сайхан, тийм сайхан баярлалаа. Хүй! Хүй ноёнтон! Өө! Сайн уу? Ээлтэй. Юу хийж байгаа юм бэ ноёнтон? Ээ арай уг нь би нэг эстрадын дуучин болох санаатай нэг эхлүүсч арай юм болчтой. Юу эстрад? Хатан эзэн. Хатан уу? Балдангийн татварын болцсон. Тайвшир тайвшир. Ямар өрөвдмөр юм бэ энэ үс мүс. Юм хум идсэн юм уу? Идээгүй. Үлчихлээ. Бууз идэ, хуушуур идэ, хорхог идэ, боодог идэ, цөв идэ, будаа туурга идэ. За хэмжээтэй шүү. За авч өгнө. Чамайг идчихв. За. Ээ чаавас та ноёнтон. Үгүй би танд хэлсэн шүү дээ. Үгүй зээл авч үр тавьж баяр тэмдэглэнэ гэж юу юу гэдэг? Аа? Би танд мөнгө хамаагүй битгий үрээ. Өөрийн гэсэн хуримтлалтай болоо гэж хэлээд ах чинь. Мангар штэ. Харин тийм ээ. Хөөе. Ингэж ямар гоё болчихсон юм бэ? Ямар гоё цаг маг зүүцэн. Чи яаж юм болсон? Зээлээ авах уу? За юу гэж дээ? Би нөгөө нэг ноёнтоо таны доор ажилладаг байсан шүү дээ. Тэгэхдээ би сар болгон мөнгө хуримтлуулдаг байсан байхгүй юу? За ер нь бол тэгэл мандал хуримтлал апын л ачил та. Ой. Чи наад апаа надад заагаад өгч шүү дээ. Үгүй зааж ядах юм бол байхгүй л дээ. Та энэ хар даа. Эхлээд та утсан дээрээ энэ мандал хуримтлал гэдэг аппликейшнээ татаж авч суулгаад тэгээд банкны картаа холбоод тэгээд автоматар картнаас чинь татах давтамжаа сонгоод л тэгэл болов. За би жишээ нь өдөр болгон 100000 төгрөг хуримтлуулдаг. Тэгээд одоо 20 гаруй жилийн дараа гэхэд би 817 сая төгрөгтэй болно. Тэгээд би ирээдүйд төрөх хүүхдээ Харвардд сургана даа. Үгүй наа чи ямар гоё юм бэ? За. Тэгээд одоо тантай нэг яриад ах юм өөр алга. Тэгээд би нөгөө ажилтай цагт баригдаж ажилладаг. Тэгээд би явлаа. Хүлээж байж байгаарай ганц юм асуучих уу? Чи боол ажилд авахгүй. Хэ?.